Сайн байцгаана уу? Бурхан хамт чуулганы пастор Сара байна. Та бүхэндээ энэхүү өдрийн мэндийг хүргэе. Тэгээ манай чуулган зүгээс 2022 оны цэргийн баяраар чуулганыхаа эрчүүдэд зориулан хийж байсан нэгэн хөгжилтэй видео бичлэгийг та нарт танилцуулъя гэж бодлоо. Тэр үед бид нар чуулганыхаа зарим нэг эрэгтэйчүүдээс асуулт асуугаад, тэгээ асуусан асуултын хариултыг өөр асуултын хариулт болгоод видео бичлэг хийсэн байгаа. Тэгээд энэ тухайн үед тэ манай чуулганы эрчүүдэд маш сюрприз, маш хөгжилтэй цагийг өгсөн байдгийн. Тэгээ та бүхэн бас энэ бичлэгийг үзээд өөрсдийн сүм чуулган, байгууллага, гэр бүлдээ ч гэсэн энэ аргыг ашиглан хөгжилтэй видео хийж болох юм аа. Тэгээд та бүхэндээ дараах видеог танилцуулж байна. Бурхан хамт Христийн чуулганаас чуулганы эрчүүддээ Эр цэргийн баярын мэнд хүргэе. Ингээд Бурхан хамт чуулганы удирдлагын зүгээс та бүхэндээ нэгэн бяцхан видеог мэндчилгээ болгон танилуулж байна. Тухлан сууж таалан хүлээн аваарай. Та өөрийгөө хэн гэж боддог вэ? Iron Man. Iron Man. Та 7 хоногт хэдэн төгрөгийг 11-ндээ өргөдөг вэ? 3-аас 4 сая хооронд л. Та өөрийгөө хэн гэж боддог вэ? Чүмэнжав. Та гар дээрээ хэд суниаж чадах вэ? 400 гаруй. Тийм ээ, бахархаж байна. Таны итгэл итгэлийн баатруудаас хэнийх нь итгэлтэй дүйцнэ гэж та боддог вэ? Бурхан. Та өөрийгөө хэн гэж боддог вэ? Халк. Та 7 хоногт хэдэн төгрөгийг 11-ндээ өргөдөг вэ? 3 их нийт. Таны сул тал юу вэ? Хүлцэнгүй тэвчээртэй хэтэрхий цэвэрц. Та өөрийгөө хэн гэж боддог вэ? Тор. Та гар дээрээ хэд суниаж чадах вэ? 700 гаруй. Таны сул тал юу вэ? Тэвчээртэй. Тусархуу. Сайхан сэтгэлтэй. Вау да. Та 7 хоногт хэдэн төгрөгийг 11-ндээ өргөдөг вэ? 8 их 80 төгрөг. Таны итгэл итгэлийн баатруудаас хэнийх нь итгэлтэй дүйцнэ гэж та боддог вэ? Петр. Та гар дээрээ хэд суниаж чадах вэ? 1200 билээ ажиллаж. Вау. Таны итгэл итгэлийн баатруудаас хэнийх нь итгэлтэй дүйцнэ гэж та боддог вэ? Петр. Та гар дээрээ хэд суниаж чадах вэ? 1000-аас дээш. Таны сул тал юу вэ? Илэн далан шударга, тэвчээртэй, хариуцлагатай. Хэмжээшгүй их хайртай. Таны итгэл итгэлийн баатруудаас хэнийх нь итгэлтэй дүйцнэ гэж та боддог вэ? Петр. Петр. 3 Петр. Та 7 хоногт хэдэн төгрөгийг 11-ндээ өргөдөг вэ? 80 их 80. 80 их 80-аа их 80 чинь ардаа 12 тэгэхтэй. 80 ард 12 т. 7 хоногийн өргөлөө. Фүү. Таны сул тал юу вэ? Цэвэрчлээ гэж байгаа. Царайлаг. Аа, аймар царайлаг гэдэг. Хүчтэй байгаарай. Бурхан та нарт хайртай шүү. За, та бүхэнд бидний бичлэг таалагдсан гэж найдаж байна. Хэрвээ та ямар нэгэн байдлаар сүм чуулганд хамрагдахыг хүсдэг бол манай чуулганд бас хамрагдъя гэж хүсч байвал бидэнтэй манай сошиал медиа хуудсуудаар холбоо бариарай. Баярлалаа. Баяртай..